сайн байна уу? Төвшөөд энд күрт гэсэн солихгүй явж гээ. Сая хөөтөнд төвшөө юм сахиг күртгтэй гарч ирээд хөөтг нь хайраад тэгээ одоо буцаад гэрлэг яваад автобус ирэх хэрэг болоогүй. Автобус ирэх хаачсан. 20 минут орчим дутуу. Тэг би энд хүлээж хоцроод би бол сэрэглэн даарвал амьс авцсан. Даарвал амьсаа өмсдөг туцаал гэ амьсаа. Юу юм? Амс. Яг таа. Даа гэх юм бол амс гэж хэлж байна. Амс тоглоод үзээд яг том байх юм бол долоохон. Амс гэрээсээ гарахтай карманыг гараад ирсэн биз дээ тий. Тэгээ метронд солино. Тий, энэ бол миний амьдрах арга зам. Тэгэхдээ тэгэхгүй таастай. Хоёр амьстай гэдэг нь үү? Тэр өөрийнхөө амьсыг нэг гоё сурчлаач. За. Өөрхийн юм амьс манай хар амьс олон их байгаа гэх юм. Өнгөний алдаад нэг юм цайрч дээсэн тийм. За. Тэрс би амьдралтай шивчтэй гэж үзье. Сайн бороо ороод. Тасаар амьд хөтөн байх. Би гартаа хоёр амьс өглөө явж байгаа юм шиг. Энэ миний асуудал нэг тийм проблем биш. Билли байхгүй амьсэ гарандаа. Аа хөтөрсөн чи нөгөө нэг даарсан шиг лээ. Аахан. Тэг билли байхгүй сандраад амьсэ. Тэгэхээр одоо тэр хүн хоёр амьстай байсан хүн юм биш үү, тийм. Тэгээд миний натиг явж байгаа л тэгэл гарандаа ангуут айгүй боломж юм. Шу тайлал гарандаа өглөө. Тэгэхээр одоо ер нь хоёр амьстай явахын ач тусч ирсэн тэр юм биш үү, тийм. Хоёр амьс хөлд улаацуул чинь гар дааран бол пад нэгийг тайснаа гарна. Гурван амьстай явуул яах. Өнөөдөр амралтын өдөр байгаа. Тэгээд бид нэг гоё газар руу явж чинь тий. Улсаас тавьчихсан унаандаа суугаад. Чи яг нөгөө ботон модулч гэдэг пон зав та. За одоо яаж нэг юм уу. Шатгараа амарталж байгаа хгүй юу? Мантаа бүтээр хайш явж байгаа ихэ нэг гоё ресторандэр очих гэж байгаа тийм. Аа. Номер 1 буюу шагнал хүртэн тийм. Нэгдүгээрэнд орсон юм л шүү дээ. Тийм. Санал асуулгаар тэгээ нөгөө усад шүдд байгаа зөндөө олон VIP зэрэглийн үйлчлэгөө үзэдэг. Тийм ресторан. Хоолны газруудаа. Тэгээ бүтээр сүшиний газар ингээд нэг чалбартай амар том шиг юм байна. Би одоо дөлгөнөд хамаг юм даатгцсан байна шүү дээ. Газар. Би ингэдэг болоод байгаа сэлээ. Түшээ ингээл юм шиг байгаа л яг ингээл сони юм аа. Хац юм аа. Ингээ. Яаж болох юм даа. Зөв шүү. Хамрын цөм өргөчтэй яана. Яг ингээл юм аа. Хамс маань зүгээр юм шиг байна шүү. Юу яваарай. Сэний мөргө үзүүлч. Үс бүс яваарэ. Яа, техни байж солигдлаа. Яг зам дээр ашка талах гэж шүү дээ. Миний ярт ямар амир юртэй юм. Би амир догтлчих. Баг ямар юм дүүгээ аа. Атаа битэри хойгор гар. Цэрлэг өндөрх. Өөрөнд намхан гарчлаа. Хоол өдрөө үлдсэн. Өндөрх мангар намхан гарчлаа. За сайн уу? Яг хоолн дээр ороод ирчихв юу яач. Амир по загцсан байхт нь ороод ирчихв. Минийх юм уу? Наадч нь урт талагч юм болохоор шивэлийн нөгөө 10 алж 9 black business гэдэг шүү. Одоо тэ мөн болохоор канадын лобстер. Нойл нэг маа
сүлийн нээсэн шүү дээ. Түү сүлийн нээсэн. Одоо наач болохоор нөгөө клоо гэдэг уртлын нэг хавчин нөгөө хамгийн урт том багтай байдаг шүү дээ. Тэрнийх нь байна. Аа. Одоо энэ догонсны үтер гэж сонин үгсэн бохгүй бид нар. А тийм ээ. Энэ сонин биш үү? Энэ сонин өөрөө үндсэндээ тооёроо судлаад үзээрэй. Шивэгийн хамгийн том одоо нэг food critics гэж ярьдаг одоо энэ хүмүүсийн ам бол маш сайн тесттэй. Ямиг маш сайн мэдэрдэг. Дээр нь энэ хүмүүсийг ямар нэгэн бичгэд энэ хүмүүсийг нэг хүн үзэгний үг бичгэд бүх хүмүүс ихээр бахархаад ороод тэр манайх нэг өдөрт 400 хүн бүг гэж авчихжээ. Зөвхөн энэс бол Мм. Энийг авсан хүмүүс нэг талаараа аюу их юм юунд орж байгааз. Одоо нэг хариуцлага, өндөр хариуцлага орж байгааз. А гэхдээ их шаардлага байхгүй. Яг л бид нар тийм байсан учраас бидний өчнөөс биш бидний тамар ингэж ийм газар хөхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар бидний хөдөө хүлээж авч байгаа гэхээр зөвхөн хийх юм уу сайн гэсэн. Цох нэр төвсөн газрууд нь эхлээд алдартай 100 амстраны нэг нь байсан. Хоёр нь байсан юм дээр. Дэлхийд алдартай 400 ресторан нэг байсан. Аа. Энэ жишээ шагналыг авсан ресторан бас байсан. Оо зөв. Тэгээд дэлхийд алдартай 100 хамт өрсөлдсөн биз дээ. Дэлхийд алдартай 100 ресторанны нэг ресторанных нь охин ресторан гэсэн үг байсан. Тэгээд би бол зөвхөн дотроо уулзаа бидний нэг ресторан явж байгаа юм шиг. Аа. Дэлхийн олонт өрсөлдөж байгаа. Тийм шүү. Гэхдээ ялаад байгаа зүйл байна. Бүр баярлалаа чи.